Лацтай өрөө подкастн мен тавтай морил. Байгуулгын зан төлөвийн судлаач Жадамбагийн Сэлэнгээ захиралтай хамтдаа ярилцъя. За та нэм сайх өглөөний минь төргий. Өглөөний минь төргий. За өнөөдөр бидний ярилцах сэдвэр мэдрэмж гэдэг юу болох бас түүний тухай ярилцах болно. Та хамгийн түрүүнд энэ сэдвэр юу ярихыг илүүд үзэж байна вэ? Бид нартай төстэй үйл ажиллагаа эрхэлдэг Joy Dispenza гэдэг хүн байдаг. Тэрний бодол нь тархины хэл, харин мэдрэмж нь түүний биений юм а гэдэг үг байдаг. Бас салгаж болохооргүй нэг зүйл хоёр тал юм болов. Сүүлийн үед мэдрэмжээс үүссэн сэтгэл хөдлөлийг бодлоос ялхан зүйтэй гэдэг нэг юм бас нэлээ яригдаад байгаа бах. Тэрэлтэр сал нэг байгаа. Гэхдээ мэдрэмж бодол хоёр. Би нэг эсрэг хоёр зүйл биш бах. Тийм ээ. Гал ус хоёр шиг биш харин одоо зөв гондролт нь орвол жолоодож тэндээс үүсэн энергиг эрчим хүчээр зарцуулж чадах юм бол магадгүй гал тос хоёр ч юм лөө тий. Нэг юм нэг бүрдүүлдэг хоёр зүйл. Тий. Гол нь мэдрэмжээс үүссэн төсөөллүүд, мэдрэмжээс үүссэн үлд баригдах мэдрэмжүүд бодлоор дамжаад голдролтой ороод ингээд голго орох шиг чиглүүлэгтэй л явдаг бах. Тэгвэл мэдрэмж ихэнд байдаг уу, бодол ихэнд байдаг уу? Энэ асуулт нь бас буруу юм уу? Хойлонгийн их усруулсан өөр байж болох бах. Мэдрэмж үүсээд бодлоор дамждаг эсвэл бодлоо өөр бас мэдрэмж болгож өгч үлдэг. Төрөвсөнд бие бинийгээ дэмждэг хоёр хэд байж магадгүй. Ганцхан их цахгүй мэдрэмжээс үүссэн аюултай эрчим хүч маань одоо үерлвэл яах вэ? Тийм ээ. Тийм л асуудал байгаа бах. А мэдрэх гэдэг юмний л тусгал нь мэдрэмж байх л да. Одоо яг мэдрэх тэр чадвар, чансаа чадах нь хэрэг байна. Тэгээ тэндээс мэдрэмж гэдэг зүйл үүсдэг болоо да. Тэгвэл мэдрэмж гэдэг яг юу гэдэг тайлбарлавал та яг юу гэж хэлэх вэ өөрийн хувьд? Одоо миний хэлэх юм бол ингээд үндсэн таван мэдрэх үү гэдэг зүйл байгаа. Тэр үндсэн таван мэдрэх үүгээс илүүтэй бас нэг юм өөр зүйлийг мэдрэмж гэдэг нь үү? Эсвэл яг тэр таван зүйлийн нэгдлийн мэдрэмж гэж байна уу? Яг хүнд автоматар гадны орчны нөлөөлөөс үүсдэг турнилдэг мэдрэх хэрэгтнүүдээр дамжиж орж ирээд бас мэдрэмж үүсэх бах. Мөн одоо бодлоо мэдрэмжийг хөгжүүлдэг бас явна да. Өөрийгөө боловсруулдаг төр тогтолцоноос болоод мэдрэмж бас үүсэх юм болов. Шинэ сайн муу, атархал, хорсол, эсвэл зөвхөн одоо өөрөөрөө байлах гэсэн бодол, эсвэл өөртөө өмчлөх гэсэн бодол санаа. Эсвэл баяр хөөр, мадгүй буруу мичээ би буруу мичлэх гэх мэдрэмж, эсвэл буруу ташаарлаа автаж бодох мэдрэмжүүд бүгд л одоо мэдрэмж баг. Энэ нэрэ заримдаа хүн мэдрэмжээс юм уу, эсвэл бид нар түрүүний дугаар дээр ярилцсан өмнөх өдрийн ярьсан үний ярианаас үүссэн хариу үйлдэл реакц, эсвэл одоо толгойд үүссэн ингэж хэлдэг байж гисэн төсөөлөл, монолог хэлхээснээс үүссэн зарим төсөөллүүдээс хүн заримдаа унтчих чаддгүй. Тэгээ нэг хүний бас жишээ гэж санаанд орлоо. Эмили Дикинс нэгэд 19-р зуун ихээр энтерчсэн яруу найрагч юм. Шүлгийг нэмэгдэх олон гэж уншдаг байсан юм билээ. Тэгээ Эмили Дикинс тэрийг энэ болохоор мэдрэмжээс төрсэн шүлэг гэж нэрлсэн байдгийм билээ. Ойролцоогоор 1800 орчим зохиол бүтээл голцсон яруу найрагч юм шүлэг гэсэн юм билээ. Сонирхолтой. Тэгээ голцсон одоо бог нэмжээний. Шинэ найдвар гэдэг нэг шүлэг нь байна. Би зөвөр өөртөө зөвөр монголчлоод ботцсон байгаа шүү. Их гоё. Одоо монголоор орчуулж амжаагүй ч магадгүй. Их одоо олон өдтэй шавуу. Миний дотоод оюунснаас сүнсний мөчр дээр суун үггүй аялгыг аялах боловчийг тэр нэзээч үлцгсэн. Энийг бол найдвар гинээгээд их одоо жоохон баг насандаа битсэн шүү дээ юм билээ. Тэгээ энэ дүр мөртийн өнөр нь болохоор найдвар гээд тэнд болохоор буу мэдрэмж тэгээд бодлоор дамжиж үссэн. Мэдрэмж үүдэлтэй тийм бодлын хэлхээс юм уу? Тэгэхээр хүнд үүсдэг мэдрэмжийг тэр ертөнцид байгаа чидрүү ертөнцид хийжсэн дээ. Хэцүүл юу бол бах л та. Болоор дамжаа зөв тогтолцоонд оруулаад хэрэг тэр зөв ашиглаж чадвал
их гой том бүтээл болж одоо баригдаж хурж хүртэж болох вэ гэсэн тийм бүтээл болж болдог гэж магадгүй. Жишээ нь хамгийн тод шил хүний зүуд байна. Ор тас одоо хийсэв зүг зүудлээд тэр бодлоос үүссэн магадгүй бол санаа шин зөвлөгтэй. Түүнээс олж нээлт хийсэн том хөгжмийн бүтээл симфон тойрулсан тийм хүмүүс байдаг. Эсвэл төрмжээс үүссэн тэрхүү төсөөллийг бодит болгоод дэлхийд далдар нэрээ цовруулсан хөгжмийн хандлагуудтай байж болно тий. Манай одоо шинэ хүн хандлага гээд Европ Америкт 2 жил гараа айлчлан тоглолт хийсэн өөрсдийн уран бүтээлийг тойруулыг гадны сонсогчдод сонсгосон тий. Бас нэг Монгол гэдэг нэрээ бас дахиж дуусгаж чадсан юм монголчуудын үед мэдрэмж мэдрэхүй их таатагаар ашиглаж чадсан их гоё шиг гарч ирж бодоод байгаа штэ. Тэгшэн одоо ингэж зөв ашиглаж өгчүүл чадвал энэ мань өөрөө бас юм баригдхуйц юм болж болдог сонирхолтой юм байлээ тэ. Зүгээр энэ зөв мэдрэмжийг удирдах хэр зөв төсөөл үсгээд явах юм бол энэ мань бус одоо энэ төрлөөс амьднаас ялгаж болох үсгэт юм гоё зөвхөн хүнд байдаг юм аа гэд. Одоо нөгөө юу бол хараар игээд хамаатай явсгаа зохиол дээр нь байх штэ тэ. Тэмс гоё жишээ юм шиг байна. Зөвхөн байгууллагууд ч юм уу бизнесүүд тэг мэдрэхүйгээр дамжиж үүсэж байгаа мэдрэмжийг зөв ашиглаж тэнжээ дэжлүүлдэг бодиттой баригдах үед том үзүүлэлт болгодог. Бас ийм юмнууд ордог юм шиг манай Монголын бизнесүүдэд компаниуд ус байдаг юм байл л дээ. Айгүй зөв санаачлах гэж харагдаад байна. Тэгэхээр мэдрэмж гэдэг яг тухайн хүний өөрийнх нь онцлог болохоор том зүйл гэж би өөртөө ойлголоо. Яг зөв би санал нь байна. Хүн болгоны доторх мэдрэмж яруу найраг өөр байдаг аа. Тэргээл бидэд бас илэрхийлж эхлээд ийм мэдэрчин гэдэг бас мэдэр сохон зүйтэй баг. Тэгээд одоо хамгийн их мэдэрхүүгээр дамжин мэдрэмж орж ирдэг илэрхийллийн нэг хэлнэ. Хүний үг юм шиг байна. Тэр болж үл мэдрэмжийг олон янзаар илэрхийлж байгаа л их одоо хөгжим үг сайн жишээ Финляндын ч юм уу Скандинав зайн гадны зарим зөв ашиглаж чадсан хүмүүсийн шин төр илэрхийлдэг юм шиг үлдэлтэй. Болж үл өөрх мэдрэмж их олон тэгвэр илэрхийлэх тусмаа иргэд үгтэйгээ хүний мэдрэмж болоод бодол санаа ижилсдэг ээ гэд. Тэр бид нар заримдаа хүн бодож байгаа илэрхийлдэг гэж боддог боловч бодлын хайд бол бодлын хайжуугаар мэдрэмж гэж юм орж ирж байдаг. Тэр хүн заримдаа би бас яг юу мэдрээд байгаа илэрхийлж чадахгүй байна гэд гарын савлаад байдаг байдаг л үзэгдэл. А тэгтээ хүн өмнөд өөрөө бас дасгаж явах хэрэгтэй юм шиг байл. Олон янзаар. Мөр илэрхийлэх гэж оролдох, олон янзын үг цуглуулах, тэрний тулд яруу найраг, ном унших, за сүлийн төс хүмүүс их зурдаг болсон байна те. За одоо керамик варын идэл хийж байна, янз бүр хэлбэр төс гаргаж үзэж байна. Тэг энэ маань эргэл хүний одоо мэдрэмж төсөөллийг үүсгэх, өөргөө илэрхийлэх аргыг олон янзаар гаргах л ард замууд болтой юм шиг л шүү дээ. Тэгэхээр мэдрэмж одоо өөрийгөө танин мэдэх арга замуудын хамгийн энгийн хэлбэр нь юм байна. Тэгэхээр урлаг гэдэг зүйлтэй холбох юм бол тэр нь бол мэдрэмжийг ойлгоход хамгийн түхэн зам нь. Түүнээс яг өөрөөр ойлгох арга зам гэж бараг байхгүй бах, тийм үү? Тэгээ урлаг бол нэг том их тусалж болох хэрэгсэл юм болов уу гэж би бодсон шүү дээ. Зүгээр миний бодол шүү. Бас зарим хүмүүс бас олон өөрийн зархой хасан хэлэх бах. Тэгвэл бид юуг хэрхэн одоо яаж мэдрэхээ сонгох боломжтой юу? Эсвэл энэ ингээд хүний өөрх нь инсект гэдэг хэлээд байдаг нөө тийм өөрийнх нь өгдлөөрөө тэрийг мэдэрдэг юм уу? Алийг нь ойжулах юм те. Өгдлөөр мэдэрнэ. Зүгээр би нэг л зүйлийг анзаарсан гэх юм уу? Аа. Мэдрэмжийг сайн хөгжүүлгээ зоригжуулаад байх шиг байна. Тэг бидэд эсэргээр нь заримдаа сэтгэл хөдлөлтөд холио төргээ дар гэд бас. Магадгүй нэг миний үеийн ч юм уу надаас дээш оо 50-60 тонд төрсэн хүмүүс. Жон тийм таатай би шанддаг тал гэж магадгүй. Одоогийн залуучуудын өсөж төрөлсөн орчин их өөр байна. Тэр залуучууд бас имлээдэжлэхгүй харин их зүг голдрлоор яаж мэдэрч өгч хүлүүл зүгээрэ гүч. Эсрэг дэмжижих ёстой байж магадгүй л дээ. Өмнөх подкаст нэржсэн хүн уян хатан байх тусмаа хүсэн төвчих нь тэр чинийгэр их байдаг. Гэдэг үгтэй саний утга санаа юу гой холбогдож байгаа юм шиг санагдчихээн. Яг зүйтэ мэдрэмж нь бас юмыг уян хатан болгож ургуулах бордоо маягийн үр гүцдэг шиг болдог тийм яа л одоо уян хатан байснаа өшөө цааш өсөж тэлж дэмжих үү гэдэг бидний үеийнхэн тийм хүнд амаргүй их давсан гэж магадгүй. Тэр 80-90 оны өрчлөлтүүд
Үндэл бид чинь ганцгийн аманд явж үзсэн юм л хөр шүү дээ. Тэ яаж та мар шийтгэх олтоо хонох уу? Яаж та том цахилгаантай байх уу? Гэж л одоо тэмцэж явсан. Тэгээ магадгүй мэдрэмжээ дарах. Тэргээ барьж тогтоож байж их тийм бодтой нүдэн баригддаг үзэгдэж тэмтэрдэг юм руу илүү анхаарал хандуулж төвлөрснөөрөө өнөөдрийн сайн тач муу тач өнөөдрийн одоо Монгол орны байж байгаа бас тэр хөгжих нөхцөлийн үр дүүлсэн байж магадгүй талтай боловч нөгөө талдараа эргээд мэдрэмж хөө хандлагаа бид нар залуучууд уст тулгах болохгүй юм тийм ээ. Тэр энэ маань эргээд нөгөө залуучууд бас л мэдрэмж хөө хариу үйлдэл үзүүлнэ. Мэдрэмж хөө байхыг шаардаад байх тусам нөгөө тийш тэр отогийн нөхцөл тул тэр боломж үүлдэ. Тэр мэдрэмж гэдэг зүйл ямарваа нэг зүйлийг хийхэд ямарваа зүйлийг ойлгоход сэтгэлийг өгдөг. Тэрийг бас ургуулдаг. Ямар нэгэн зүйлд өөрийнхөө онцлогийг гаргаж ойлгох оролцох гэх мэт зүйлийг би болгохдаг зүйл юм байна гэдэг талаас. Тэгээд зэний юу гэж багцламаар юм те. Нүдэнд харагддаг, гарт баригддаг одоо шин уран барилга ч юм уу, уран баримл утга цаг болох сайн тийм ээ. Сайн одоо нэг хөгжүүлдэг. Мэдрэмжийн өөрийн орон зайг сайн тэлдэг баг. Тэгээд хөгжин бол угаасаа хүний дотор угаасаа төрмөл юм байж идэг хамгийн их тийм хитцэн урлаг гэдэг бол чи хүн болгоны доторс хөгжин байж магадгүй би сүлийн ямар нэг тийм аялах уу ямар нэг дуу чимээ одоо төлийн өмчгсэн дуу чимээ мэдэрч идэг. Тэр бас нэг төрлийн мэдрэмжтэй мэдрэмжээр орж ирж байгаа мэдрэмж. Тэр л хүн сонсож мэдэрч иж болно л та. Бас нэг төрлийн олон удаа тэгээд ийм арга замаар хөгжүүлж болох юм байх хэрэг бас дадлагаж иж дадлагаар дамжуулж хийж болдог л бас нэг тийм хүний л өөрийн орон зай явах мэдэж амтан үлс мэдэж юм мэдэрнэ. Тэгтийн мэдрэмжийн орон зай мө төсөөлийн өөртөө ертөнцийн үүсгдэг зөвхөн хүнд байдаг тийм материал зүйлийн хажуугаар хүн гэдгийг мэдэрдэг өөрөө амьд амьд гэдэг мэдэрдэг тийм онцлогод бол зөвхөн хүнд л байна шүү дээ тий. Тэр хүн болгоны дотор дуу чимээ байдаг гэдэг тийм хүн ингээд яг дотроо ямар нэгэн бодол ярих одоо өөрөөсөө ярих тохиолдолд яг өөрийнхөө хоолыг дотроос ингээд сонсдог үед авах байдаг. Тэгвэл яг хүн болгон тэр нэг өөрийн гэсэн нэг дуу чимээ байдаг гэдэг нь матгүй энтэй юу холбогдож байгаа юм шиг санагдчихэ. Тэгээ бид нар ихэн хүүхдүүдээ бас хөгжүүлэх гэж тэлэх гэж бас янз бүрийн одоо төгөлдөр уурын ч юм уу бүжгийн дугуйланд явуулж юм бүртгүүлж юм бас анхаарч ин л да. Тэр үед байгаагүй боломж хүүхдэд олох гэж өөрхөн гэр бүлийн өрөөнд тохоо залууч хүүхдүүдийг мэдэрч бас яг гэж хичээдэг л да. Дэмжиж хөгжүүлэх гэж. За зарим байгууллагууд бас ийм одоо найралтууд дэмждэг ялангуяа юунд их байдаг юм блэ. Япон, Европын орнуудаас шинэ компани болгон дээр өөр юм гэсэн найралтууны дугуйлан байдаг. Магадгүй бид нар багийн үйл ажиллагааг янз бүрийн одоо хичээл сургалт семинаруудтай хөгжүүлэлтүүд хийдэг, багийн дасгалуудыг хийдэг юм survival дугуйлан тийм үү гадаа одоо амьд үлдэх тийм дасгалыг 2-3 7 хоногор энэ тийм тавиач хийлэгдэв. Мөн одоо сайн аргатай гэхдээ бас хажуугаар нээж болох бас нэг арга нь найрлтуу одоо их сайн үрдүн тавьдаг ярд юм лээ чи. Би энэ нэрг харахгүй удирдахч руу хараад дуулахар хажуу болоод 10 хүний цаан зогсож байгаа хүний дуу хоолойны өнгийг мэдрээд тэрдээ нийцтэй дугуурна гэдэг манай өөрө тархины юм соронзон горон зайн толгойнуудыг аль хор синхронизац хийж биний дэмжин гэдэг нь автоматар бас би нэг мэдрэх мэдрэхөөр дамжуулаад мэдрэмжийг үүсгэх сайн арга гэж ярьдаг юм биш. Энэ бас их сонирхолтой надад бол бас их тийм байж хийж болохоор гой санагдаад байна. Тэр монголчууд манд угаасаа дууч ард юм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бол дуу одоо бид нар баярсэл юм уу тэмдэглэлд арга хэмжээгээр одоо найрам дээр дуулдаг. Тэгтээ одоо их олон хүн бий нэг гэж юм жиш дуулна гэдэг юм байна. Би энэгээ одоо нийцтэй байх compatible гэдэг юм. Ур чадвар сөгчүүлдэг сайн арга юм шүү. Жишээ нь одоо Монголтай төстэй энэ жижиг ард түмнүүд байна. Эстонд одоо Балтийн улс. Өөрийн тусгаар тогтнолыг 22 онд олж яваад за 2004 онд Европын холбоодоо НАТОд ирсэн. Тэгээд өөрийн гэсэн найралтууны бүр олон зуун жил их том юм уу уламжлалтай юм ээ. Бүр 20-30 мянган босоо дуулдаг. Тэгээд дуулдаг найралтуун дээр манай бас энэ оюуны өв уламжлал энэ мэдрэмжин дээр манай усын өөрийн мөн чанар танигдхуй тусгаар тогтнол оршдгоо гэдэг ингээ дараа нь одоо хүмүүс хэлсэн байдаг юм лээ. Тэгээ тусгаар ус болоод одоо энэ цөөн эстончуд нэгдээд том усуудын эсрэг одоо зогсож тусгаар тогтнол хамгаалж болно
гэд энэг одоо найр дуугар одоо бид нар дамжуулж хийж болно гэдэг ингээд дэмждэг. Бүр найр дуун зориулсан юм том энэ задгаа талбай театр байт юм лээ стонд. 30 мянган үн цуглаад. Ямар гоё юм тий. Тэг бүгд ингээ босоод ингээ зэрэг хоолоо салгаад дуулдаг. Тэг яг нэг хоёр хоолоо салгаад дуулж 4 5 ингээ хоолоо салгах гэж самаргүй шүү дээ. За шин гүржгээд дуусан манахтай адилхан дэмжиж гүйс. 3 секундтай кавказий. Тэг гүржийн зөвхөн эргэжтэй найралд өгөөд бүр ингээ 4 5 6 хоолоо салгаж дуулдаг юм уу гэдэг юм лээ. Тэг одоо ямар мундаг дайч хард юм блэ жижиг мөртлөө. 700 жилийн мундаг өвс аялалтай. За бас нэг жишээ байна одоо бид нарт энэ жилийн жижиг гэн боловчиг өөрөнгөсөн. А би даасан үндэсний тусгаар байдлыг авч үлдэхийн тулд их чар майж тэмцдэг каталан гэдэг үндэстэнгүүд манайхан каталан гэхэр нь одоо нөгөө Барселоны хоёр бүмгийн багаар сагсаар нэг сайн мэддэг таньдаг. Тэгээ шин каталанчууд бол бас найрал дууны үе юм олон зөвчлөгийн боломжтой. Зөвхөн тэр найрал дуундаа одоо зориулдаг юм сүм шиг их гоё юм. Готик уран барилгын хэлбэр юм. Одоо театр барилгууд барьж босгодог юм л. Тэгээ найрал дуун дээр одоо манай үндэсний онцлог оршдог. Энэ тусгаар бие даасан байдал оршдог байгаа байна. Тэр энэ маань яа одоо ямар ч нүдэнд баригдаж, нүдэнд харагдаж гал баригддаггүй. Бодиттой зүйл биш шүү дээ тийм ээ. А тэгтээ энэ дээрээс болоод тэр үндэстэн гэж тусгаар байдаг. Их гоё одоо мундаг оюуны их олон мундаг сэхэдүүд каталог үндэстэн төрүүлсэн. Олон зохиолч дууралгын хүмүүс. Манайхан Сальвадор Дали гэхэл одоо зураачаар мэддэгтэй. Гэх мэтчлэн зураач тандаа каталог үндэстнээс гарсан зураачд байгаа. А гэх мэт юм бас гоё шинүүд байна л да. Маш том нийтлэг харуулж байна. Тийм тэр мэдрэмжээр дамжуулаа тийм. Тэгвэл яг надад санагдаж байгаа зүйл нь мэдрэмж гэдэг зүйл яг хувь хүн өөрөө гэдэг нэг тийм оршихуй гэдэг утгаараа надад сая буулалтаа. Тэр хүн мэдэрж байгаа. Гэхдээ тэр нь ингээ өөр юм эсвэл онцлогтой өөрөөр хизээж дахин тавтагдахгүй байгаа шалтгаан зөв мэдрэмж юм байна. А тэрийг хоорондоо бүгдээр ингээ нэгтгээд тэрийг ингээ аль болох чөлөөт илэрхийлэх тусам нэг нэгнийгээ уусаа нэг нэгнийг ойлгох тэр зүйл нь илүү амарчлах хэлбэртэй бол тийм байх гэдэг нэг тийм сая өнцөг гинт боллоо. Нэрэт яг нэг бас нэг л тийм би тас ертөнс юм те. Тэгвэл одоо нэг юм сонирхолтой асуулт танаас асууя гэж бодож ирсэн. Ингээд одоо мэдэрч байгаа зүйлээ та хизээж ахиж мэдрэхгүй. Гэхдээ таны хувьд одоо эргэн очиод яг мэдрэхийг хүсдэг цаг хугацаа ч юм уу дурсамж гэвэл хүн болгонд тийм дурсамжууд биелдэ. Хувийн дурсамж байж болно. Бас ус үндэсний дурсамж. Тэгэхээр тэрийг бас угаасаа одоо дурсамжийг санаж ах хэрэгтэй. Таг удаа хатууж урж ийнгээд мартмаар байна гэдэг. Яваад авчлахгүй угаасаа тэр хүн дотор байгаа юм чинь. Тэр энэ амьдрал дотор магадгүй миний бага насны их олон ой дурсамжууд байдаг. Ах үсээ ахуулж исэн, ээж автаа хамт тоглож исэн үе дурсамжууд. Магадгүй тэрнээс гадна миний биед байгаа над дотор байгаа миний ээж аваа эмээ өвөөгийн багдгүй дээшээ 3 4 5 дахь үеийн миний гэнд байгаа тэр дурсамж яг бас мэдчихвэл сайн гэж сорьчулдаг юм лээ. Иврэчүүдийн арга юм шиг байна. Тэгээ иврэчүүд одоо ялангуяа терапистуудын их ашигладаг юм лээ. Тэгээ заримдаа хүн өөргөө сайн одоо төдийлө ойлгохгүй байгаа өөргөө зэмлээд яваад байдаг тэр стресстэй дарамтанд оруулаад байдаг зүйл нь тэндээс гарч ирдэг юм тасгал дотгийн үзэнтэй байдаг юм хэлээ л дээ. Тэг бас нэг тийм юмд би бас өөрөө орж исэн. Өөрөө мэдхгүй. Тэгтээ өвөөгийн дэше одоо үйд байсан тэр мэдээлүүд. Тэр одоо хүн сандаг. Тэг мэдх юм бол одоо өөрийгөө гэсэн одоо таньж мэдгэдэг юм дээ. Өөрийгөө бүтээгээд олоход ойлгоход их тустай. За тэрнээс гадна уулс үндэстнүүд. За сүүлийн тэр 13 дугаар зам гэдгийгсээ мэдээд байгаа мөртлөө уулс үндэстний хувьд дүн сайхан болоод өнгөрсөн. Одоо 20 дугаар зууны мэдээллүүдийг сайн мэддэг. Тэгээд үндэсний үед бид нар мэдээлэл мэдхгүй нэгдэг юм. Ач санахгүй байгааг нэг илэрхийлээ. Нэг боёнгүй явдал гээд одоо Орсыг мөндөс сэтгэгч нэг ачаа хийсэн гэдэг юм хэлээ л дээ. Тэр ач санахгүй одоо амнезия тавина гэдэг маань зөвхөн одоо мартагд хөвч юм бишээ. Хүн өнгөрсөн санаж ах хэвээр шиг мэдчих яах дурсах яах хэвээр сайн болсон сар талаа бүгдийн гэхдээ уус үндэстэн бас юм оо болсон чадсан чадаагүй зүйл бас санаж ах хэвээр. Гэхдээ шин бидний тусгаар тогтнол бие даасан байдлыг бол бидний өвөг дээдэс
тэмцлэрээ өөр хам цусаар л бид нарт болж өгч үлдээсэн л үт юм. Өвдөөр бид нар амьдарч байгаа шүү дээ тийм. Хинэг одоо улс үздэг бүт майг зөө зөвөр бэлгэлдсэн юм бид нар ингээ хүртээд амьдраад байгаа юм биш. Тэр энийг таниулах гэж манай одоо түүхчид архивын суд одоо материал дээр судалгаа хийдэг хүмүүс үүд гаргаж ирж ягсаа ажиллаж гаргадтай. Би нэгс болж үл манай залуучууд зөвхөн одоо худлаа пропаганда сурталын нэвтрүүлэг дээр ингээ амьдраад тэр нь итгэе яваад идэг үе их юм бас. Сонсоосоо гэж боддог. Германы дүр тамжилтын өмнө буусан албан тушаал өгсөн ерөнхийлөгчийн ажлаа өгтөө хэлснэг гоё юм гэдгийг. Тэр нь Германы мэдээж тодорхой 2 дугаартай их буруу юм хийсэн. Маш их тогтом нүгэл гэмийн өндөрлөхнээсээ үйлдсэн. Гэтэ энэ давс одоо шарууг зөвлөн Герман үндэсний одоо таашаа чихэрлэг баяр ёсгалтай үедээ хамтдаа одоо өнөөдрийн Герман одоо усыг илэрхийлнэ гэдэг хэлсэг үедг юм л дээ бас бодож ирсэн. Бас гоё тийм сурамжтай үг байдаа гэд. За тийм мэдрэмжтэй яригдах бас нэгэн зүйл нь ер нь сэтгэл санааны их их асуудлууд мэдрэмжийг илэрхийлж чадахгүй бас болж үүсдэг юм байна гэдгийг ер нь л ажиглаад байсан. Тэр энэ ер нь танд яг юу гэж бодогдож байна вэ? Мэдрэмжээ илэрхийлэх хамгийн ихний арга зам гэр орнол заагддаг юм шиг байна. Хэрвээ бид нар мэдрэмжээ сайн илэрхийлээгүй, илэрхийлж чадахгүй бол тэр багтаа тэгэд өссөн байх гэсэн үг юм шиг байна л да. Эсвэл заавал илэрхийлж явах хэрэгтэй гэдэг юм билээ. Магадгүйгээр илэрхийлмээр байл, аль хэр олон үг цуглуулад илэрхийлэх ариу хэлэхдээ байл заавал бичижээ гэж хүмүүс оржулдаг юм билээ. Заавал одоо бичгээр дахиад цав ноосороо дахиад шин бодол санаа орж ирдэг. Тэр нэг хэлний одоо хамгийн тэргүүний зорилго бол энэ ээ. Тэрнээс одоо их хэл арих гоё ярих бичих нь ариулах зүйл. Магадгүй 10 20 дахь зорилго юм аа. Гэсэн үг илэрхийлж сурах нь хамгийн ч одоо эхлэх чухал хэрэгсэл гэдэг. Тэр цөөнгөр илэрхийлэх тагсан эргээд хүм үгэндээ ижилсээд боочлогдоод идэх юм байл л дээ. Тэрнээ баригдаад баригдмал болоод хэрвээ үгээр илэрхийлэх боломжгүй зүйл явбал цаасан дээр болох юм хэвчээх. Хөгжим дуу аваагаар илэрхийлэх. Одоо бид нар одоо би сатизмын л одоо хөлтэй. Тэгээд 70-аад он сагуулд орсон сэтгэлгээд явж ирсэн. Тэгээд баримлын шавраар хүсэж тоглоулдаг байсан. Тэр энэ одоо бол ингээд заримдаа стресстэйгээр баримлын шавраар юм юм санагдаад идэв. Тэр тэрс өөрөө илэрхийлэх бас нэг тийм юм л байсан юм билээ л дээ арга. Тэр бүх цэцэрлэгтийн баримлын шаврын хичээл дээр ордог байсан шүү дээ уучаа. Магадгүй одоо тэр систем бий зүг буруу гэж хэлмээр байна. Гэхдээ бас нэг юм болсруулах хүүхэд болсруулах гэм тогтолцоо нөгөө үйлчилдэг байсан толботой юм шиг. Заавал одоо уран зургийн натюрморт хичээл баг ингээд заадаг байсан. Тэр бүх хүүхэд болсон болоогүй чадсан ч ядаггүй баримлын шаврын нэг юм шам байлгах чиглэл гээд тэр нь ярь болох илэрхийлэх. Тэгээд маш чухал л та. 10 жил тахад ингээ зураг зүй хичээл гэдэг юм аяг ордог байсан. Тэгтээ яг тухайн үед болохоор ингээ аяг хэцүү санагддаг гэхгүй ингээ багш ингээ заавал тэрийг зургээд ингээ хөчдөг. Тэгээд тэр үед ингээ зургийн хичээлтэй аяг дургүй байсан мөртлөө одоо ингээ сургуулаа төгсөөд яг өөрөө ингээ дахиад зураг сонирхоод эхлэх үедээ зураг ямар гоё байсан юм бэ гэдгийг өөрөө ингээ ойлгож аваад тэгээд зургаар ингээ өөрийгөө илэрхийлдэг болох үедээ ингээ зураг гэдэг зүйл чинь ийм учиртай байсан байж тээ ягаад энийг тайлбарлаж өгч болоогүй юм болоо гэдэг тийм амирх бодогдчихсэн. Яг адилхан тэмцэлс бодогдчихжээ шүү. Тийм. Яг зөв. Тэр хүн өөрийгөө бас үгээрч гэлтгүү дуу хөгжим, өнгөөр, зургаар маш олон янзар урлагийн юм ер нь юу л байна тэрнгээр илэрхийлэх тусам бас хүн өөр өөрийгөө олж мэдэх маш том гарцын нээж чадж байгаа байх гэж боддог. Тийм байх тийм санд. Одоо ингэ зарим залуучууд залууд зураач тэр үзэглэн миний ойлгохгүй өнгө тэр зурцсан байдаг юм лээ. Тэг ингээд бас харахаар олон янзын өнгө давхарлаа гэе хэлж болохоор үгүй юм санаа өнгөндөр гаргачт юм билээ л дээ. Тэг би бол зургийн хүн биш, уран баримлч, уран барилгын хүн биш, би одоо хөгжмийн хүн биш. Гэтэ мэдхгүй юмас ойлгох гээд явах тусан гоё ертөнц тэлэгдээд байгаа юм. Тэр нь бас хүн хүмүүс урамшд тэгэл юм шиг байна. Тэг тэр хэцүү баг. Яг нэг чиний дэх бас өнгө их гоё санаа байна шүү нэрэ. Гэтэ мэдрэмжийг яг ингээд мэдрээд яг болчлоо биш. Яг бодолтой адилхан тэрийг ингээд үйлдвэрлэх хэрэгтэй юм байна. Гэтэ хөгжүүлж явах хэрэгтэй. Зааш хөгжүүлж явах хэрэгтэй. Зааш хөгжүүлж явах хэрэгтэй. Маш чухал. Та их хэвчлээ өөрөө мэдрэмжээ илэрхийлэхдээ яг юугаар илэрхийлдэг вэ? Бас тэр дундаас таны гонцлоод дурдвал сэтгэл таагүй болсон үедээ л
орон дээр хөвтөл өнийг л сайхан санаа алдна хэвтэн та басан болоогүй хөгжим тоолох гэж оролдоно. Нэг сайхан баримны шавар болж авдаг юм билүү гэж одоо олгоо бас хөрд. Тэр баримны шавар хийчихсэн юм билээ гэж бодогдоод байгаа. А зураг бол огт зурж чадахгүй зөвхөн хүмүүсийн зурцсан юм бас харж ойлгох гэж хичээгээ яваад байгаа. Европ руу очих болгонд болж бол заавал 2 хоног буух хэсэн ч гэсэн заавал нэг уралгийн нэг юм аргарын гэдэг нэг зориг тавиад байгаа юм. Тэр над нэг одоо 90 гарцныг өгөн бийлдэ босрлын сайд байсан. Тэгээ Монголд ирээд явахт би нэг очиулах хийжсэн юм. Тэгээд над зөвлөжсэн хэлвээ хэрвээ одоо ямар нэг өөр соёлт уус оронд ч юм уу. Өөр соёлт газар оронд очивол заавал 3 зүйлийг үтж аваарэ. Эхнийг нь тэр ард мэдрэмжээ яаж илэрхийлж гээ. Өөрөлдөл одоо уралгийн ямар нэг үцээ дуур симфон хөчмч юм сонсчиж байгаарай. Уран зургийн галерей чим. За тэгээд одоо юунд сүсгэлж итгэж биширдгийг ямар оюун сан дээр тогтдгийг гэдэг үзэл санааны сөрүүлсэн сүм хийдээр нь орчиж байгаарай гэв. Одоо гурдах нь одоо тэр ангийн ялгаа хүмүүс одоо яаж одоо арх пивуудын баарса байвал ороод орчиж байгаарай. Тэгээд энэ гурван зүйлээс нь тухаард өнгийн өрхийн онцлогийг арчиж болно гэв. Тэсүүлээд бас юм өөрөөсөө настай юм уу юм болторсон хүмүүс яриа сургамж их сонсох дуртай болчиход байгаа. Дууч юм өгшөн өглөө гэл ингэ тэр шаадаг байсан. Одоо эргэн тойр настай хүмүүс байхгүй болохоор бас өгүүлдэг юм байна. Тэг хүмүүсийн мэдрэмж эргээ дурсамж зөвлөгөө бүр ингэ тэг шунаж бор шуналтаая бас ингэ тачаадаж сонсомор санагдаад идэх болчиход байгаа. Таны ажил мэргэжлийн хувьд яг үүнтэй холбоотой тантай таарч исэн дотоод ажилтж ч юм уу тэрнээр илэрч исэн мэдрэмжийн тухай бодлоодыг тань сонсомоор байна. Аа ажил мэргэжлийн холбоотой. Яг миний гол сонирхол ер нь би хүн сонирх хоббитэй мэл хэлдэ. Аха. Одоо их хүнд өвдөж исэн толботой баг. Магадгүй олон жил амьдрахгүйж магадгүй гэдэг он шилсэн юм билээ. Манай ээжд. Тэгээ олон сар ингээд олон жил дараалаад имлэх төвтгээр нэргэн тойронж байд хүн л байгаа юм чинь. Энэ зэрэг өвчин цолонтой. Тэгээ ер нь хүн болгоны ард заавал одоо тэрний хүн хилдэггүй завиурууд өвдөлтүүд байдаг юм байна гэдэг нь ойлгослоо. Тэгээ манай ээж зааж ирсэн яш энэ утаг бүдүүн юм байх бид тийш олжээ. Зүрхний өвчтөн юм байж болно. Магадгүй царайн зэх хийдсэн чинь шоолоо тэгээ бөөр муутай юм байж болно. Хазгар тоглоом юм байв л их хөл нүд өвчтөн юм байж болно гэдэг. Бүгээр ингээ хөөхт байхс тасгалж болцсон. Тэгэл хүнтэй холбоотой ажил хийж байгаа нэг төр суурил тэнд явж исэн юм гэж ойлгоод байгаа юм. Тэгэхээр хүнтэй холбоотой мэдрэмж ингээ авахар тэр хүний зүгээс харах том бас дагаад өөр ертөнцийн нэгдэг юм шиг санагдаад байгаа. Тэр олон ертөнцийн ингээ уусахаар өөрөө надад тийм сонир ажлыг хийх давхар тэр мэдрэмж би өөрөө тэр хүсэж авдаг гэх юм уу? Миний уран зориг тэр цаа түн байгаа бас янз бүрийн одоо ирэх сөрөг тэр мэдрэмжүүд тэнтэн тарахаар бас зарим одоо өдрөд өөрөө бас очроо болохгүй зөвхөн одоо цагаргаатал тийм үү жанжлах арга барилаар одоо бүтэнжээ дэвшлэх гэж яваад байдаг нь их өрөсөлт санагдаад өмнөөс нь харамсаад байдаг юм. Үүн дээр хүн гэдэг их том ертөнцтэй хүмүүс байгаад тэдний энергийг ингээ ашиглаад явах уулаа арга байхад зөвхөн жанжлах арга барилаар тэр хүний мэдрэмжийг одоо няцлаад ингээ явах хэрэг. Маш одоо тэр хүнд байгаа потенциал их жоох хувийг гаргаж ашиглаж юм да. Үүнх тийм таагүй юм гэдэг бодол төрөд идэв. Юу н ямарч байгууллага, юу н ямарч баг байсан яг дотор хүмүүсийн өөртөө дотоод ертөнцийн нэг мэдэж чадах юм бол тэр хүмүүсийг яг өөрөөс ямар чадвартай онцлогтой гэдэг нь бас мэдх юм бол потенциалууд их гаргаж чадах юм байна. Тийм яг нь тэр чи өөрөө давхар эрчим хүч нийлүүл төвшөлтэй те. Хүн дотор л байгаа цаглагаас танцууд. А мэдээж хажуугар нь бодлын арга замыг хөгжүүлдэг тогтолцоог бас цааш хөгжүүлж явах хэрэгтэй. Яг хүн удирдлагч гэсэн заримдаа хүнлэлтэй, заримдаа өөрийгөө мэдхгүй бачимдаад яваад идэг юм шиг юм байна. Тэгээ уурлахаар л одоо зөв одоо журам тушаа шийдвэрээр ажил хийх гэж яваад идэг. Заримдаа компаниудаар ингээд хамтран ажиллаж байгаа бид нараа дамжуулаад яг одоо энэ зургийг та ингээд зурулчихаа гэж байгаа юм шиг тийм шаардлага тавиад хүсээд идэв. Тэгэхээр тэр ажилтан тухайн үед нэг л аргыг сурна уу гэсэн. Тэр ажилтнаас тийм одоо артист үүсэхгүй байхгүй юу? Уран бүтээлч.
Тэгэхээр болж ивэл уран бүтээл тойрох нэг сэдл нэг хоёр мэдрэмжийн ингэж ашиглаж болно гэдэг гол төрлийн зааж өгөөд явандаа тэр нь тэр үнд өөр тоолоод тэр хамт ажиллаж байгаа хүмүүстэй үр өгөөж өгөхөөр тэр гол төрөл донд орч юм бид гэдэг нь зүгээр байна. Тэгвэл яг одоо энэ бодгийг ингэж төр ингэж зургээд манай ажилтнуудын гарыг бариулаад ингэж сургуулаад их л явцул арга барилаа л та. Тэгэхээр ажилтнуудын тодорхой үүрэг нь уран бүтээл мэдрэмжний хөөр өөр өөрийн жоохон нэг тийм ажиллах орн зай уран бүтээлийн нэг тийм талбай арга янз бүрийн арга хэрэгс байдаг харуулчих юм бол их олон янзар дээр ажилтнууд бүтээнчээ дэвшилж болдог юм байна л та. Тэгвэл яг зүүн савин мэдрэмж хоёр ер нь хоорондоо хэр авцалтаатай зүйл вэ? Мэдрэмжэн тэр зүүн савин гэдэг зүйлийг ер нь агуулж болтгоо гэдгийг асуумаар байна. Энэ зүйл ингээд тохиолчих болоо? Ингэчүүл ингэчих юм болоо? Эсвэл магадгүй харамжлын тохиолдоод болоод өнгөрсөн зүйл мартчихсан. Тэгэхдээ үл ухамсарлагын дээр хадгалаад тэрнтэй төстэй орчин нөхцөл бүрдмэгц эргээд яг юм тохиолдож исэн ингүүл юм болчих үү гэдэг зүйл маань бас л мэдрэхүүгээс орж иж байгаа мэдрэмжтэй. Тэгэхээр тэрийг бас энэ маань миний өсөж тэлэх мэдрэмжийн орон зайг агшааж байгаа сөрөн мэдрэмж гэж ойлгохгүй бол цэвэр тэрэндээ баригдаа яваадах юм бол тэр маань одоо ястай нэг мохор сүсгэж юм бол хөдлөх байх л та. Ялангуяа манай эцэг эхчүүд тэр их харагддаг. Тийм одоо миний үхэн тэр шиг анзаардаг. Бид нараас тийш үхэх юм чинь. Тэгэхээр хөгжих боломжийг боомлоод байвал тэр аюултай. Хиндүү шашинных нэг мундаг гигантын нэс нэг асуусан юм лээ. Нэг сүсгэдэг. Заримдаа миний өвөө эмээгийн одоо магадгүй зарим ээж аваа хийжсэн одоо тийм айхтар айхтар буруу амьдралын шийдвэрүүд нь миний амьдрал нөлөөтэй байгаа юм шиг санагддаг аа. Тэгээ заримдаа ийм их гэр ийм хүн арахаар миний одоо өвөөгийн дэ зовоож исэн юм чим миний аавын таг барьцж исэн гэсэн санаанд ороод идэв. Тэгээ тэр нь над дээр буугаад би тэрний үйл явдлыг эдлээд яваад байгаа юм шиг санагддаг. Яах вэ ингэж? Тэгээ тэр хиндүү одоо шашны гигантын манай буддын шашныл одоо салаа нэгтэй шашин шиг үү те тэндээс их үсэр авсан тэр юу гэж хэлсэн гэхээр нэг сайхан усанд ороод дүүшинд ороод би явгач чинь гэж бодож байна. Тэгээ бүх хэрэг арилгах чинь юм гэж бодов. Эсвэл нохой усанд ороод үсээ сэгсэрч хатаадаг шиг тавл одоо шин зүйл дээр шин орчинд орж ирж байгаа. Тэр заавал тэр зүйл болно гэж бодох албагүй. Цаг хугацааны болоод өнгөрсөн зүйл. Одоогийн нанай амьдарч байгаа энэ зүйл шал хоёр өөр юм. Тэгвэл таны амьдрал болоод өнгөрсөн юм байсан ч гэсэн заавал одоо энэ цаг мөчид маш тагтдаг гэсэн алб байхгүй. Өөрөөр өнгөрсөн бол ирээдүйг зөгнөхгүй гэж зөвлөсөн юм билээ. Өнгөрсөн бол ирээдүйг зөгнөхгүй. Зөгнөхгүй тийм. Мэдээж хүн гол дүгнэлт хийх ёстой да. Мэдээ зөгнөлт хийх ёстой. Би буруу зүйл хийсэн бай. Цаашд ингэж болохгүй. Хүний амьдралд хийж болохоор хийж болохооргүйгээр нэг юм байгуулахын дотоод жор юм байна. Гэт мэдээж мэдэрч амьдрах шүү дээ те. А гэхдээ одоо бүх хийсэн зүйлээ бодоол ингээл одоо энэ маргааш тавтах гэж яана гэд айж олж байгаа нойроо олж байгаа гэх юм болвол тэр маань тэр буруу мэдрэмж байна. Нөгөө тал өсөж дэмжих хэрэгтэй байсан. Таныг одоо их сайхан юм үзэж харуулах байсан боломжийг хааж байгаа. А буруу мэдрэмжтэй гэж би бодож байна. Тэгэхээр бас мэдрэмж нь хэрэгэлцээ гэдэг зүйл үүсдэг. Тийм бидний эхний сэдвээр тодорхой нэг зүйл хэлж байгаа шүү дээ. Тэгээ мэдрэмж нэрлэж сур гэд бас тэгдэг юм лээ. Нэрлэж сур. Тийм яг сэний Питер ярьдаг шиг за одоо айдис яваад байна. Айдсан дотроо ийм төрлүүд хөлбрууд нь яваад байна. Эсвэл би дотроо атаархаад байна, би эсвэл барьцаад байна, эсвэл би хардж байна. Хүн гэр бүлтэй ч гэсэн ингээд самд ажилладаг хүмүүс би нэг хардах тохиол байдаг тийм. Тэгээд тэрийг нэрлэхгүй бол нийтл ингээд уур хүрээд байна, дургу үргээд байна гэд манантуулаад ажиллахгүй юм бил. Нэрлэх тусмаа л энэ маань нөгөө эргээд зөв мэдрэмжээ нэрлэх, мэдрэмжээ бодлоор дамжуулж хөгжүүлэх, эргээд мэдрэмжийн бодлоо нөлөөлдөг байх гэдэг ин юм бод хэрэгтэй баг. Нэрлэх л их жоо юм бэл. Яг ийм мэдрэмж төрч ийн гэдэг. Урлаг бол мэдрэмжийн хөгжүүлэх баялаг болох гэсэн арга л юм бэл. Тэгээ урлагийн заавал сонирхох.
хүн болсны үед хүн дуулдаг хүн гэж байдгүй юмд сараачиж үздэггүй оо шорон дээр хэлсэн дээр те бид тэр зурж үзээгүй хүүхэд гэж байхгүй аа тэгээ бидний нэгэ оо зарим амьдралын хэрэгцээ шаардлага амьдралын явцад нухчаан бол гээчдэг юм шиг юм л да тэр хүүхэд гэдэг анхны бас зогсоолор бас эргэж бодож зүг ностальгия зүг дурдсан ч удаа сэргээж магадгүй жиа бас асууж ивэл тэр орлогоо таны дотор л байгаа нуугдсан байгаа тэр гарч ирж хөвжүүлсэн дүүртэг зүгээр юм шиг байлээ. Тэр нь зөв ностальгия зөв дурсан ч бол юм гэгэн юм гээд ариун одоо гэгэн зүйл байдгаа гээд нэг цохолч бас битсэн байдаг юм билээ. Тэгээ бас урлаг урлаг дотроо бас маш сайн шүүж ямар урлагийг илүү сонсож ямар урлагийг илүү харж ойлгох вэ гэдэг тал дээр танд өөр зөвлөх зүйл байгаа юу? Тийм урлагийг эзэн ойлгож байгаа тул тэгэл эргэл бодол гэнтэй юм таа ойлтол та суралцдаг юм байлээ. Аха. Уран зөвг ингэж ойлгох хэвээр. Жишээ нь өнгийг одоо өрний одоо уран зөвхөрт ингэж ойлгохдаг, дорныхт ингэж хардаг. Аха. Уран барилгыг ингэдэг. Шинэ годонжаар явж байгаа асар өөр тийм хэлбэр төрсөн өнгөтэй хоёр гурван өөр төрлийн хайс ингээд дэвлүүлээд хийчихсэн юм. Ингээд ашлах одоо энэ хотын төвд газар байж идэг. Аа. Тэг хажигурын ясаар бидний нүд чих тэрнээ тасчдгийм шүү. Аа. Тэг эргээ тийм орчин маань эргээ бидрэх тийм мэдрэмж болгох нь л та. Аа. Шинэ Японд юм уу, Европт, Америкт тэрийг хүлцэг твчиг аргагүй болгож өсгдөг гэдэг аахгүй. Аа. Шинэ би энэхээ одоо хажууд барьж байгаа хоёр барилгын тэгээ архитектур дизайн өнгөн зайшгүй тэ нийцэлтэй байх хэрэгтэй байд. Тийм учраас одоо Виена гэдэг Австрийн одоо их гоё хотыг бид нар мэддэг их олон очиж үздэг. Чинь Виена хотын төвд шилэн байшин барих одоо хуулиар ойролцсон байдаг. Аа. Шинэ заавал одоо нийцэлтэй баригдчихэж хүүхдүүд багасаа дэрэнд үзэж тасж зогцдог. Тийм мэдрэмжийг аваад тэгэл өсчдөг юм хэлээ л дээ. Шинэ ягаад Италид одоо тийм их мундаг одоо уран зургийн урлагийн хүмүүс төрдөггүй тэр орчин өөрөө тийм л мог тавцалдаагүй барьлах гэж байдаг юм билээ шүү дээ. Жишээ Спайн ч юм уу те түүний үсэн Каталан мужид бүх зүйл нь өнгөн, будгун, тоосон гэж авцалдаатай байдаг. Шин барилгын одоо цонх ингээд нуралдаа гэд вакуум цонх авч ийч болдоггүй. Одоо хаалга нэг төрлээ гэд одоо зайшгүй одоо тэр 15 дугаар зууны хаалгыг хийдэг л тийм үнийг олж ийх тийм учраанаар хээ уулз тэр хэлбэр дурсан модных нь тэг бүтцийг дагаж зүссэж буудсан тийм хаалх хийх болвол зүг зүгээр одоо хумцраалахч мавьж ийч болдоггүй. Тэг бүх юм антер л мэдрэмж энэ төр орчин өөр төр мэдрэмж өгчүүлэх л чиглэлтэй юм шиг байна. Тэг ингээд хотуудаар ингээд аялалыг явьж байгаа хүүхдүүд харагддаг. Аа. Манай ингээд Скватрийн талбайга тойроод ч юм уу. Одоо шинэ дөөрийн чадвар ийм хүүхдүүдтэй барьлаа. Тийм одоо манай түүхийн тусгал ингэж харагддаг энэ нэргээд үндэсний хот юм байна. Дурсан жуудын дотор одоо байгаа гэдэг ингэ яриа тайлбарлаж байгаа тийм аялал хийж байгаа юм. Их харагдахгүй юм. Аа. Шинэ Европ тийм юм, Японд ингэ явж хат бол хаа сайн хүүхдүүд ингэ суудсан багшны ярьж байгаа. Тэргээ зурж байгаа юм бол асар их харагддаг. Тийм бид нар одоо үндэстэн өөр оюун санаан дээр оршин тогтнох гэдэг нэг том юм анаас айдаг. Тэг жижиг юмнаас л хэлдэг болтой юм шиг үлээш. Тэгээ давхар эргээд тэр одоо урлагийн мэдрэмж өгчөх хөгжүүлэх тэр юм л багас нь л хөгжүүлэх тархины ухаалаг нь тэр үлттэй юм шиг байна. Мэдрэмж юуны боогнол байгаа шалтгаан бас нийтлээ бас байж болох юм. Багасаа нэг тийм ерөөсөө мэдрэмжийг илэрхийлэн гэдэг зүйл ерөөсөө нэг ойлгохгүй явсаар хагаад насны хүрээлл нэг ойлгодог ч юм уу тиймэрхүү юмтай өгөх байдаг. Ялангуяа манай хоёрын. Бид нарт өөртөл байдаг юм билий л дээ. Амар тустай юм шүү дээ. Шинэ төрөө ирсэн. Жишээ нь 80-ад оны нэг Times тгэл дээр олж харж ирсэн яг санаанд орчлоо. Аз ТВ-ийн хамгийн их тийм өвөрмөц модгууд хуучин одоо тийм боловчиг өвөрмөц төгөл төрхтэй их хамгийн Европ одоо архитектуртай хот бол Улаанбаатарын байна гэх тухай. Ярээд явсан Англис тгэл чинь тэмдэгсэн үл байсан. Бид нар хожим 90 онд л олж уншиж ирсэн. Тотон багаар төр юмуд нь өвдөгдөөд тэ дандаа одоо хаасаг үл байдаг нэг төгөлж юм байш эсвэл одоо тийм ямтхан фасадтай байшингууд энд нь босвол байх нь л та би юм тийм одоо ямар ч үйлдэл байгаа цогцлогоо байхгүй. Тэгэхээр уг нь жигээ одоо анхны одоо грек төс уран барилгын хэм маяг шинж Улаанбаатарт байсан шүү дээ.
шинэ корин стилтэй тийм урам барилгын хэм маяг багамтай тийм дээврийн дүүрний фасадтай барилга шин Ази орнуудад огт байдаг юм биш үү? Шинэ Улаанбаатарт одоо тэр бүр одоо зөвхөн 2 дугаар таны дараач биш 30-аад он баригдсан барилгууд байсан юм билээ. Тэгээ нураагаад ингээд шал өөр тийм зорцолгоогүй байшин босгоод байдаг. Шинэ драмын чатар гэдэг урд нь үдийг Корифтер 8 ширхэг багны дээдхэн цэцэг голдуудаа юуруутуул шин тал модор хийдэг бол манад. Одоо тэр яг тэр зурслын Монгол одоо дизайнер хийжсэн юм билээ. Би нэрийг сандхуу. Морины толготой байдаг гэж сонирхолтой. Тэгээ тэр хажуугар нь яваа залуучууд тайлбарлахаар өчнө олон жил явцсан амьдарч байгаа тэр бол октод олж харж байгаагүй байдаг. Тэр тэрийг олж харах, тэрийг баярлах, тэрүүгээр бахархах, баясах тийм л мэдрэмж хүн хүн зүгээр тийм том юм тостай мэлтгүүл авчил байх ёстой юм билий л дээ. Шинэ та гадаад яамны барилга байна тийм ээ. Бас л өөр юм гэсэн үг юм аягтай, уран барилгын шинжтэй уу. Урлагийн бүтээл тэгэл одоо нэг нэгээр нураагалах юм шиг шүү дээ. Хоронд нь ямар ч юм босох гол байгаа юм. Бүгд энэ бол бүгд л утга учиртай л та. Бас манай Монгол улс яг байгалийн өвөгдлүүд яг байшин барилгахгүй байхгүй ч гэсэн энэ байгалийн онцлогуд нь бас Монгол хүмүүсээс гардаг нэг тийм сонирн гоё мэдрэмжүүдийг бас илэрхийлдэг юм байна гэж бодлоо. Тэгэхээр бас хүний бас орчин гэдэг зүйл нэлийн нөлөөтэй байх нэ. Зайшгүй тийм. Тэгэхээр зөвхөн өөрийгөө мэдрэхээс илүү гаднаасаа буюу өөрийнхөө орчин тойрноо мэдрэх нь илүү чухал юм байна. Бас үүнийгээ тодорхой илэрхийл сурах нь хамгийн чухал юм байна гэдгийг бас ойлгож авлаа. Тийм мэдрэмжээ бас зоригтойгоор илэрхийлж байгаараа гэж хэлсэн зоригжуулъя. Ялангуяа боомлогдсон юм шиг мэдрэмж төрөй дэвэл их олон зар илэрхийлж байгаарай. Заримдаа бид нар ажлын шаардлагаар хүнийг задлах талаас нь ирвэл хаа факт гэс илүү бас мэдрэмжийг хөндөж асах шаардлага гардаг. Тэгээд тэр хүмүүс голдуу гоё, сайхан эсвэл хайрламар өрөдөм өрчм ингээ 4-5 хүн хэлээ тагуулчдаг. Яг тийгдэл тий. Тий. Тэгэхэр болж өгөх олон талаас олон зар илэрхийлж чаар бид нар зөвхөн мэдрэмжийг ч юм уу эсвэл мэдрэмжийн сүйдэлтэй сэтгэл хөдлөлийг яаж илэрхийлэх талаар зөв зарууд нэг үг цуглуулж үтсэн. Тэгээ 200 300 үг бол өлхөн цогөлчихжээ. Тэр Монгол хэлний үгсийн сан оо баялаг байдал бас тийм ч оо ядуу биш юм шиг байна. Бид төр л их тийм тоот хэдхүүгээр илэрхийлээд зогсчдаг. Тэгээ түрүүн би дурдсан үг өөрөө бас орчин үүсгээд байгаа. Иргэд үг хүний хэлсэн үг нь хүний гипноз даруулдаг гэдэг. Битгэнштэний бүр юм гарсан их олон бүтээл байгаа штэ. Тэр ингээд цөөхөн үгээр илэрхийлээд гарах үгээд эргээд нэг үгэндээ бач ороод идэг. Алихор олон үгээр илэрхийлэх гэж бас хичээ чармаа явуулах зүгээр юм байлээ. Сүүлийн зүгээр энэ тэг гадаад төгсөн залуучууд ч юм уу одоо хэл өстэй залуучууд амар хэлбэрийн бодоод англиар шууд илэрхийлээд идэх болсон байлээ. Nice, beautiful, exciting ч юм уу. Тэгэхээр үг Монголоор бас илэрхийлэх гэж үзүүл өгнө. Их олын 100 бод тэр үед хэдэн мянган үг цуглахаар юм байлээ л дээ. Холбоо үг за дээр нэмэт хоршоо болгоод аялаг үг гэж нэмчих юм бол маш олон зар бидэд илэрхийлэх болно шүү дээ юм л. Тэгээ бас үгээр илэрхийлэхээс илүү төсөөллөөр бас илэрхийлж болох боломжтой юу? Тий. Одоо бидний үзэж байгаа, харж байгаа, за тэмдэгдэж байгаа юм бол эргээд мэдрэх талбайг одоо радио локацийн локатор шиг нэмэгдүүлж яадаг учраас үзэж байгаа, харж байгаа зүйлээ бас сонголттой хэрэглэж, сонгох чадвартай байж, тэн дээр одоо бас их шоналтай ханддаг байгаасаа гэж бас сэргэжүүлсэн. Тэгээ илүү бас өнөөдөр магадгүй аюула мэдрэмжийг сэтгэл хөдлөл талаас нь ихэс илүүтэйгээр илүү рационал талаас нь өндөж ярилцлаа тий. Магадгүй одоо сэтгэл хөдлөлөөс нь одоо өндөд ярьцсан маш олон байгаа учраас давхар тулаад яах вэ гэдэг илүү рационал гэдэгтэй тэр талаас нь тайлбарлаж ярилцахыг хичээлээ. Магадгүй дараагийн удаа хамтлах хүртэх мэдрэмжийн талаас тусмас ярьж болох юм тий. Яагаад тэгэхээр хамтлах тэр мэдрэмж эргээд мэдрэмж өгч үзснээр тэр мэдрэх талбайг ихсгснээр хүнээс тархины үйл ажиллагаатаас холбоотой гэж үздэг юм байх л дээ. Тэгээ сэтгэх чадвар тэр талаас дараа нь удаж ярилцвал сонирхолтой сэтг гарч болох юм шүү дээ нэр. Тэгэхээр юм хүний мэдэрж байгаа энэ 5 мэдрэх өвөр тус тустай өөр юм гэсэн мэдрэмж илэрхийлэх аргуудтай юм байна гэж бодож байна. Тийм бах тийм. За мэдрэмжийн тухай хуваалцсан таны үзэл бодол мэдлэгт тань их баярлаа гэж хэлмээр байна.
За бас энэ боломжийг олгож санал боллоо. Одоо өөрхөн мэдрэмжийг хамт илэрхийлсэн хөдөлгчтэй бас баярлалаа. Бидний ярилцлагыг хүлээвч сонссон танд баярлалаа. Бидэнтэй холбоотой санал хүсэлт, сэтгэгдлээ нээлттэй хуваалцаарай. Таны ажил үйлс амьдралд тань сайн сайхныг хүсье.